Бидний удаагийн бичлэгээ One XP-т дээр хамтран хүргэж байна. Хэрвээ та бүхэн 18 болон түүнээс дээш настай бол One XP-т сайтыг бүртгүүлэх хэсгээр бүртгүүлээрэй. Мөн ингэртэй та бүхэн CJ гэсэн промо кодоор бүртгүүлсээр анхны цэнгэл дээр 30% урамшуулал авах боломжтой. Сайн залуусаа. Бид үн та бүхэндээ миний нөхөртэй гэрлээ цувралыг хүргэж байсан билээ. Тэгвэл энэ удаад энэхүү цувралаа үргэлжлүүлэн хүргэхээр бэлдлээ. Та бүхэн бичлэгээ дуустал нь үзэж бидэнтэй хамт уугаарай. Бидний сүүгийн дэмжлэг ажиллагч Movefood компани, эрүүл ирээдүйн төлөө Movies brand. Бидний сүүгийн дэмжлэг ажиллагч Crystal шүдний эмнэлэг. Бид таны төгс нэмсэглэлд бүтээн. Хэрвээ та бүхэн манай бичлэгийн ихий хэсэгт реклама байршуулсан компанийн бүтээтгүн үйлчлэгээ сурталчлуулахыг хүсвэл 85533737 дугаар руу холбогдорой. Гоёмсог хийгээлэг хувцсан чимгээ. Тэрээр ангийнхаа уулзалтандаа очихын өмнө туяа тандан хамгийн гоёроо хувцслаа эрхийг хүсдэг. Гэхдээ тэрээр туяад хэлэхдээ хоёулахнаа хоол идэх хэмээн хэлсэн учраас тиймж гоё хувцлахгүй гэдгийг нь мэдж байсан юм. Чимгээг уулзалтандаа ирэхэд ангийнхан түүнд хичнээн сайн ханддаг нь ил таарагдана. За тэгээд л чимгээ томоохон компанид ажилд орсныг сонсон тед түүнийх гайхан багтана. Гэвч тэд түүнийг туяатай хамт ажилласныг сонсоод тэдний харцанд хувьс хийгээд явчихав. Үнэн дээр ангийнхан нь туяад маш ихээр дургу байдаг. Учир нь туяаг чимгээгийн найз залууг булааж авсан гэж боддог. Цаашлаа чимгээ яг одоо ч гэсэн туяаг ажилд оруулсан мэтэр ярин суув. Туяа өмнөх амьдралдаа зөвхөн чимгээтэй уулзна хэмээн бодсноос болоод тун ингийн уцтай ярьж ангийнхныхаа дургуг хүргэж байсан удаатай. Тэгвэл энэ удаад өмнөх туршлага дээр үндэслэн байдгаараа гоён ирж байгаа нь энэ. Туяа чимгээтэй болсон газраа ирэхэд хүн болгон түүн рүү харан нүд нь орой дээрэ гарах шахна. Мөн туяаг ингийн уцтай орж ирнэ хэмээн итгэж байсан чимгээгийн царай нэг иймэрхүү. Бид бүхэн ч гэсэн туяагийн гой үзэсгэлэн одоо олныг харж байна. Үнэхээр айтаахан давшиг байгаа биз? За тэр ч яах вэ? Ер нь энэ газар ирсэн хүмүүс тунд туяагаас бусд нь бүгд л ингийн уцтай ирцгэсэн байв. Хэрвээ та манай өмнөх бичлэгийг үзэж амжаагүй бол өмнө нь ямар үйл явдал болсны ганцхан минутанд ярьж өгье. Туяа бүсгүй тун залуугаар ходоодны хорт дотор гих аимшигт өвчин тусан эмнэлэгт хэвтдэг. Түүнд нөхөр балдан, найз чимгэнраас өөр хин ч байхгүй. Гэвч тэрээр хожим нөхөр балтнаа өөрийн цор ганц найз чимгээтэй явуулддаг байсныг мэдж авдаг. Эцэстээ бүх үнэн төрхөнд илчлэгдсэн мань хоёр туяаг тохуурхан доромжилдог. Тэгээд нөхөр балтн түүнийг ширээлүү түлхэн унгааж аннасыг нь хөнөөдөг. Тэгээд туяа үхээд сэртэл 10 жилийн өмнөх амьдралтаа эргэж очино. Тэгээд туяа нөхөр балтнтаа гэрлэх азгүй хувь тайлангаа чимгээ найзтай үүрүүлж өшөөгөө авахар шийддэг. Нэг өдөр чимгээ түүнийг бүтэн цай өдөр хоёулахнаа хоолнд орё. Тэр үедээ энэ эмгий зүүж ирээрээ гээд хуурамч хямдхан эмгий түүнд бэлгэлдэг. Үндэ туяа өмнөх амьдралдаа чимгээгийн үгсэнд тэрхүү хуурамч эмгий зүүж ингийн өвцс өмсөн чимгээ дээр иртэл тэр нь 10 жилийн ангийн уулзалтанд байж таарсан юм. За тэгээд туяа олиггүй өвцс өмсөж чимгээгийн үгсэн хуурамч эмгий зүүн ирснээр 10 жилийнхээ өмнө элэгт ог болсон байдаг. Тэр дундаа чимгээ туяа төгсөн эмгнийхээ оргийг нь өөрөө зөвж туяа хөлхийг нь зүүснэ нь хамгийн ичгүүртэй явдал байсан юм. Эцэстээ туяа ажлын шинэ найз хуваяны тусламжтайгаар стил имиж өөрчлөхөөр болдог. Үндэ туяа дахин нэг элэг дог болохоосоо айгаад 10 жилийн уулзалтандаа очихгүй гэж байсан ч хэлээ. Хуваяны түнд айцтайгаа нүүр тулж байж бүх зүйлсийг ялан дийлэн гих уран зоргийг өгснөөр чимгээг өөрийг нь эвгүй байдалд оруулж өшөөгөө авахар ирсэн нь энэ байсан юм. Ерөнхийдөө өмнөх хоёр анги дээр өнгөрсөн гол үйл явдлууд энэ байв. Гэснээс үндэ 3 дугаар ангийн ихэнх хэсэгт өмнөх хоёр анги дээр гарсан үйл явдлуудыг илүү их дэлгэрэнгүүлж давтан гаргах болно. Чимгээ ангийн уулзалт руугаа очихын өмнө өөрийн хамгийн гой хувцснуудыг өмсөх гэсэн ч түүний хувц загварын сонголтууд туйлын муу байдаг. Бүр цаашлаад нүрээ буддгүй түнд будаг шуух гэдэх нь юу ч байдаггүй. Хэрвээ байлаач гэсэн нүүр будах чадвар дэндүү тутмаг байв. Нэг ёсондоо туяа яаж ч хичээсэн ч гээлээ. Яг адилхан түүхэд дахин давтах гээд байж. Тэгээд туяа яайдаа гээд байж байтал нөгөөх шинхний найз Хуайон уулзаж юм ярих саналыг тавьдаг. Тэр хоёр юу ярьсныг сонсгоо бол туяа түнд
Би 10 жилийн уулзалтандаа очихыг хүсэхгүй байна. Яагаад ч юм манай ангийнхан надад маш их дургу байдаг. Шалтгааныг нь юуроосөө мэдэхгүй гэж хэлдэг. Гэтэл хуая юу түүнд хандав. Ангийнхан ч яагаад чамд дургу байсныг заавал олж мэдэх хэрэгтэй. Тэд танд шалтгаангүйгээр дургу байж ч болно. Мөн нөгөө талаар үнэхээр таныг үзе ядах шалтгаан байхыг ч үгүйсэхгүй. Үүнийг тэднээс өөртөөс нь асууж байж л мэдэх боломжтой гэж хэлдэг. Хуяаны хэлсэн энхүү үг туяад маш их ойлголт шин санааг өгнө. Үндэ туяа үнэх амьдралтаа ангийнхан нь түүнийг яагаад дээрлээд байдгийг мэдлгүй цаг үргэлж айн цуцаар өөдөлсөн байдаг. Тиймээс туяа энэ удаа яаж хийж байгаад хэргийн цаа тутаг үчирэг олохоор шийдэж дайснуудтайгаа зоригтойгоор нүүр тулахар шийднэ. Гиснес түүний найз чимгэн цаг үргэлж өөрийн өмсдөг хувцастайгаа ижил хувцсыг туяад өмсгдөг байж. Тэгэхэр энэ удаад туяа чимгээгээс тэсөөр өнгө төрхтэй болохыг төлөйхээр хичээв. Урд өмнө нь хизээч хийж үзээгүй тэсөөр усны цэслэлээр усээд суулж мэрэгжлийн гоо сайханжаар нүрээ янцлуулдаг. Тэснэр туяа яг л аль нэг компани захирал гэлтэй тэсөөр өнгө төрхийг өөрөөсөө олж хардаг. Өмнө нь тэрээр амьдралын хатуу бэрхээс айн цухтсаар эцтэй амьдралаа чалдаж байсан бол энэ удаад тэрээр бүх алдаагаа засах эхлэл нь магадгүй энхүү уулзалт байсан юм. Энэ үед туяагийн найз Хуайон ёстол талархаа танышгүй. Гиснес Хуайон бол жимгээгээс тэлсүр дүр байв. Товчхондоо бол хорвоо дэлхий дээр удаа хугацаанд хамт байлаа гэд жинхэнэ сайн найзууд болчтгүй. Магадгүй тэр таны дайсан ч байж мэднэ. Харин зөв хүнээ олж найзлах юм бол маш богино хугацаанд ч гэсэн таны амьдрал өөрчлөгдөж өнгөтэй өдтэй явна гэдгийг туяа чимгээгийн хоёр дүр яруу дотор харуулж байгаа биз. Сонноос энэ удаа туяагийн амьдрал гарсан өөр нэгэн өөрчлөлт гэвэл өөрт нь дургу хандаж ирсэн хин дарга төслийг нь дэмжихээр болдог. Гэхдээ харамсалтай нь даргын сэтгэлийг хөдлөж чадсан туяагийн төсөл биш харин чимгээгийн сэтэн байж таарав. Хин даргын хувьд чимгээ дурлаа. Сэтгэл дотроо түүнтэй гэр бүл болсон байгаагаар хүртэл төсөөлөн бодож эхэлжээ. Тэгээд Ким дарга туяагийн төслийг чимгээгээр удирдуулаа явуулахыг хүсэж, чимгээ Ким дарга хоёр туяагаас төслийг нь гуйж эхэлдэг. Туяагийн өмнөх амьдралд чимгээ туяагийн төслийг гуйан авч, баг зэрэг засан өөрчлснөр туяагийн оронд том амжилтыг үзүүлж байсан удаатай. Тиймээс энэ удаад туяа чимгээ рүү залгаад төслийг нь гуйхад нь туяа яаж болох вэ? Чам дараа өөр санаа олоход ч туслаа. Гэснээс сүүлийн үед ажил дээр надтай хүндэтгэлээ илгээр ярьж байгаарай. Хэдэн хоёлаа найзууд ч гэсэн цаашдаа ажил амьдралаа ялгаж салгацгаая гэж хэлээд уцаа тасалчдаг. Энэ үе чимгээ туяад маш ихээр уурлан хорсож, маргааш хэрэгтэй миний зүсгийн эмгий заавал зүүж ирээрэй хэмээн дахин дахин захидаг. Чимгээ маргааш болохыг тэсээ ядан хүлээнэ. Тэгээд маргааш нь болоход тэлсүүр төрхтөгөр ангийн уулзалтанд ирсэн туяа түүний шин төрхийг харсан чимгээ маш ихээр цочирдон суув. Ангийн хүүхдүүд бараг бүгдээр туяа дээр харц буулгахад иргэн тойронд байгаа бүх эмэгтэйчүүд туяад атаархаж эхэлцгээв. Тэгээд ном ясаар ангийнхан эмэгтэйчүүд "Пөөх, туяа чимгээ дөөрөөсөн хിവэрэл байх шүү. Тэр зүйлсэн эмгийг нь та бүхэн хартаа" гэтэл туяагийн эмэг жинхэн ориг загварн байж таардаг. Хэр өрөгтэй захын эрэгтэй хүн хараад л туяагийн эмэг ориг харин чимгээгийн эмэг арай жаахан хямд болохыг нь ялгадаг. Тэснэр бүхий л хүмүүс чимгээгийн эмэг хулх болохыг мэдээд инээлдэнэ. Үнэн дээр үүнээс өмнө хуайон туяад хандан алдартай бүтээгдэхүүнүүдийг S, A, B гэсэн гурван түвшинд ангилдаг. Гэтэл энэ эмэг чинь бүр хинч зүвхээргүй хамгийн хулх загвар нь байна. Ийм загваруудыг дангаар нь харахад танихд бэрх боловч харьцуулан харвал маш амархан танигдана. Найдс чинь чамайг хорлох гэж ийм зүйл өгсөн нь илт байна хэмээгээд эцэст нь өөрийнхөө ориг эмгийг туяад зүүлгэн явуулжээ. Тэгээд энэ үед чимгээгийн дайралтыг зогсоо ялалт байгуулсан туяа одоолны жинхэнэ найзтай болсон мэт санагдаж эхэлдэг. Дараа нь туяа уул ёсоор нойлын өрөөлөө явж ангийн бусад охтуудынхаа яриаг чагнахаар бэлдэнэ. Өмнө нь тэрээр ангийнхнаасаа очив нойлын өрөөнд нуугдж байгаад баригдаж ичүүртэй байдалд орж байсан удаатай. Тэгвэл энэ удаад тэрээр зориудаар дээрх байдлыг хүлээн суув. Тэгээд удалгүй нөгөөхид чи ирж нойлын өрөөнүүдийг шалгаж эхэлнэ. Энэ үед туяа дөрвөлэн гарч ирж ахлах сургууль байхад яагаад өөрийн дээрлэгдэг байсныг асуудаг. Гэтэл тэд чи дандаа л өөрийн бодлогоор чимгээгийн өмсөн зүйлсийг дуурайдаг байсан. Сүүлдээ бүр тэр чинь хязгаараа давж чимгээгийн ажиллаж байгаа компани руу чимгийг дагаан ажилд орсон. Мөн ахлах сургуульд байхдаа жимгээгийн найз зөндөг булаавч уйрхаж байсан гэсэн.
Гэтэл одоо гэрлэх гэж байсан залууг нь булааж аваад суусан гэв үсттэй. Арай дэндүү юм гэж хэлдэг. Гэрлэх гэж байсан залуу гэдэг нь балдан хэлж байгаа юм шүү. Үүний хариу туяа. Андуурад байна. Энэ эмгийг чимгээ өөрө надад өгсөн. Гэхдээ энэ нь хинт зүүхэн аргагүй хамгийн хуйлах завр нь байсан. Би чимгээгээс ч өмнө 7 жилийн өмнө UNK-д ажилд орсон. Харин чимгээ энэ компанид ажилд ороод ердөө 2 жил л болж байна. Гэлээч тэр намайг биш, би түүнийг ажилд оруулсан. Цаашлаад ахлах сургуульд байхад чимгээ хинтээ ч үерхэж байгаагүй. Харин одоо надтай суусан хүн өөрөө л надад сайн болсон. Тэрэр чимгээтэй ямар ч холбоо байгаагүй гэж хэлдэг. Туяа ийхүү хэлээд уурандаа уулзалтыг орхин гарах гэтэл нөгөө хэд Туяагийн араас гүйцэж ирээд Туяагийн үгэнд итгэлгүй. Чи ахлах сургуульд байхдаа өнхөөг булаасан нь үнэн бидстэй гэдэл чимгээг өмөрсөөр л байдаг. Энэ үед чимгээч гсэн өнхөө бит хоёр нууцаар үерхдэг байсан. Гэтэл чи үүнийг мэдлэхгүйгээр түүнийг надаас булаачсан. Одоо хэлж байгаад уучлаарай. Бид хоёр үнэндээ бибидээ үнэхээр хайртай байсан. Эцэстээ чиний дарамтаас болоод өнхөөс салсан штэ гэж хэлдэг. Энэ үед хэдийгээр Туяагийн ангийнхан нь чимгийг худалж болохыг мэдсэн ч юмны учрыг тунгаалгүй Туяаг 3 жил дээрлэгсэндээ бантан Туяа руу дайрсаар л байдаг. Гэтэл эцэстээ энэ үед Туяагийн анхны хайр өнхөө гарч ирж Туяаг бүх үннийг илчлэхэд тус болдог. Тэрээр би чимгээд сайн байгаагүй, үерхэж байгаагүй хэмээн хэлж энэ бүхэн цэг тавьдаг. Туяа түүнийг харсан даруйдаа хуучны явдал нь бодогдож бушуухан уулзалтыг орхин гарч явдаг. Энэ үед төсөө захирал Туяаг машин дотороос харж ажиглана. Тэгээд Туяаг ийм хөөрхөн байхыг нь анхудаа хараад бараг л шоконд ордог. Ерхэдөө Туяагийн хувьд төсөө захирал өмнөх амьдралд нь ямар нэгэн чухал байр суурь эзэлдэггүй. Ердийн нэгэн хүйтэн хүндийн нэг юм байсан. Төсөө захирал ч гэсэн эмгтэй хүнд огт анхаардаггүй. Ажил ажил гэхээс өөр юу ч мэддэггүй нэг юм байжээ. Харин Туяагийн хоёр дахь амьдрал төгсөө. Туяа нөхөртөө сайнгүйг олж мэдснээр өөрөө ирэхгүй Туяа татагдж эхэлсэн. Цаашлаад энэ удаад өнхөөг Туяад туслах даалгаврыг өгсөн хүн нь төсөө захирал байсан. Тэрээр Туяагийн анхны хайрыг яаж олж уулзсан нь одоогор учир битүүлэг. Юу тач тэрээр Туяагийн хоёр дахь амьдралд ихээхэн өөрчлөлтийг үзүүлж байгаа нь энэ. Гэвч төсөөгийн энэхүү төлөвлөгөө нь хяналтаас гарснаар нөгөөх өнхөө гих залуу Туяагийн араас дахин гүйх болдог. Мэдээж энэ нь Туяаг балдангаас салгаж өөрийн болох гэж хичээж байгаа төсөөгийн хувьд бас нэгэн бэрхшээл байдаг. Өнхөө Туяагийн гараас сатгаж мөн утасныхаа дугаарыг гуйсаар байгаад авдаг. Тэгснэр энэ байдлыг харж чадаагүй төгсөө. Туяа руу уцаар залган. Боломжтой бол яг одоо компанидэр хүрээд ирэх хэмээн гуйдаг. Туяа ч мөн өвгөр шалтгаалan төгсөөгийн хүсэлтийг зөвшөөрөн явдаг. Туяаг хараад санаа намрсан төгсөө. Түүнд хандан удахгүй нээлттэй хийх шин төсөлтөөр нь зөвлөгчөөр ажиллахыг хүснэ. Энэхүү төсөл нь 10 жилийн дараа гэхэд залуусыг байлдан дагуулах North TV платформ байдаг. Туяа ирээдүгээс ирсэн учраас энэ төсөл цаашид тун амжилттай явахыг мэдж байсан юм. Энэ үед компани дарга нарын нэг нь ажилчдаа хаарчж, одоо хийж байгаа ажилдаа стресст нь зогсоно. Яг энэ үед Туяа мандаргыг тайтар болон хідүү үг хэлээд мандаргаас ихээхэн сөрсөн базааг хүртэнэ. Энэ үед Туяаг өмөрсөн төгсөө Туяаг төслийн багт танилцуулснаар Туяад багч болов өөртөө итгэх хитээлийг өгдөг. Дараа нь төгсөө Туяаг гэрлүүн хөргөж өхөр явж байтал замынхан нурт балтан Туяагийнх руу алхаж байгаатай тааралдана. Туяа энэ үед суудлаа хоош нь налуулан нуугдав. За тэгээд ашгүй яг сайхан нууглаа гэтэл гэргийн ойролцоо сууж байгаа чимгийг олж харддаг. За тэгээд аз олж Туяагийн хүсэж байснаар балтан чимгээ хоёр анхуудаага тааралдах нь энэ. Хэдэн цагийн дараа Туяа арайхийн нуугдж байж гэртэ эртэл чимгээ балтангийн утаснаас залгана. Туяа дуудлагыг шууд тасалдал балтангаас чимгээ гэрийн чинь гадаа уйлсаар л байна. Гэртэ байгаа мó хэмээ мессеж ирдэг. Тэгээд Туяа тэр хоёр хараахан бибинээ хайрлаж эхлэхгүйг мэдэн бушуухан тэр хоёрыг гэрлээсэ хэмээн бурхандаа залбирна. Маргааш өглөөнд болоход ажил дээрээ төрүүлээ ирсэн чимгээ Туяаг харахаар тэсээ ядан хүлээд суув. Тэгсэн төд удалгүй Туяа ч ирж өөрийнхөө цоошин төрхөөрөө ажилчтайгаа алмааруулдаг. Ерөнхийдөө энэ цагаас эхлэн Туяа хүн гэдэг амтан хүнийг гадна төрхөөр нь дүгнэж хайрцдгийг сайтар ухаарч авдаг. Энэ бүхэнд Хуайоны ач хавиа дуртаад баршгүй билээ.
Энэ үед балан туяаг хараад улам ихэр сэтгэл нь догдолж, чимгээгийн хажуугаар бараг дайрч шахам өнгөрдөг. Тэрч байтугай төгсөө захирал хүртэл туяаг харж явахдаа урдаа байгаа зүйлсийг нурааж өрхдөг. Цаашлаад төгсөө хажуудах хүнээч мөргөж улам эвгүй байдалд орхон тэрэ. Энэ үе чимгээ төгсөөгийн унгасан зүйлсийг түн туслан түүх үед төгсөөч гэсэн чимгээ дургу болох нь анзаарэгдэн. Гэснээс энэ үед төсөө захирал нүдний шил зүүхэ болж нүдэндээ линз зүүсэн харагдана. Учир нь өмнө нь туяа төсөөд ханд нүдний шил зүүхийн оронд линз зүүсэн илүү гоё цохох болно гэж хэлсэн байдаг. Үүнээс өмнө туяа төсөөгийн шилхүү төрхөнд хэдийнэ дурлсан байж. Үүний дараа чимгээ туяад ханд чи намайг буруу ойлгосон бололт би хаяа хийсэн ярьсан зүйлсээ мартдгийг чи мэдэн штэ. Би чамайг яалаа гэж олны өмнө хорлоховтэй гэж хэлдэг. Тэгээд туяач мө түүнд хандан чамаг ойлгож байна. Нэрэ мана балдан сүүлийн үед хувьцаанаас нилээ мөнгө олж байгаа. Тэр мөнгөөрө шин байр авах гэж байгаа гэсэн. Тэр сайн залуу шүү гэдл балдан түүнд санал болгодог. Маргааш өглөө нь болоход төсөө туяа хоёр лифтэн таарч улмаар төсөө түүнийг дагаа явсаар сэтгэлийн үгээ хэлдэг. Тэрэр би чиний зөвлөгөө даган линз зүүсэн гин. Мөн цаашлаад тэрээр туяагийн хэлснээр аль болох байнга инээмсэглэл тодруулна. Цаашлаад төсөө туяагийн аав охиндоо мөнгөн дэвсгэрт өгөх болгондоо дээр нь инхүү зүрх зурж өгдгийг туяагаас сонссон байдаг. Гэтэл тэр шивээс нь төсөөгийн цээжин дээр хүртэл байж таардаг. Төсөө энэ шивээс яагаад өөрийнхөө цээжин дээр байдгийг огт мэдтгүй. Ерөн төсөө өмнөх амьдралдаа туяагийн араас гүйж байгаагүй хэрнэ энэ удаад байнга туяаг дагаад байгаа нь цаанаас нэг учиртай. Тухайлбал тэрээр ч мөн туяатай адилаар 2023 оноос ирж 10 жилийн өмнөх амьдрал руугаа буцан ирсэн байжээ. Өөрөөр хэлбэл төсөөч гэсэн өөрийн хоёр дахь амьдралаар амьдарч байгаа хэрэг. Тухайн үед юу болсныг дурдвал 2023 оны 4 сарын 13-ны өдөр энэ өдөр бол туяа нөхрийнхөө гарт амиа алдсан дараах өдөр билээ. Тэгээд төсөө туяагийн оршуулах ёслол дээр ирдэг. Туяаг нөхртөө болохоор нь юу ч хийж чадалгүй амьдрсан тэрээр оршуулах ёслол дээр балдан эхнэрээ хөнөөсөө хэрхээр барьжлахдгийг харжээ. Тэгээд мөн чимгээч бас балдантай хамтарч хүний амнасыг хөнөөсөнгөө барьжлагджээ. Гэснээс үүний дараа төсөө туяагийн цайлаг дээр ирэхдээ туяаг ахлах сургуульд байхдаа өнхөөтэй үерхдэг байсныг олж мэджээ. Тэгээд хожим туяаг өөрийн болгож чадалгүй алдсан тэрээр маш ихээр харамсан гашуудддаг. Эцсийн тэр өдөр сэтгэл нь тавгүй явсан төсөө урд тах замаа харалгүй зам тэврийн осолд орон амиа алджээ. Ийхүү төсөөч гэсэн туяагийн адилаар хоёр дахь амьдралдаа эргэн ирсэн нь энэ. Гэснээс яг энэ мөчөд түүний цээжин дээр зүрхийн хэлбэртэй шивээс цээжин дээр нь гарч ирдэг. Дахин хэлэхэд туяагийн ав туяад мөнгө дэвсгэрт өгөх болгонд зүрх зурж өгдөг байсан билээ. Ингээд харуул төсөөч мөн дээрх мөнгө дэвсгэртэй адил туяагийн аваас охиндоо өгсөн бэлэг болж таарч байгаа биз. Тэгэхэр төсөө туяа хэрвээ балдантай сууж чимгээтэй найзлах юм бол туяаг ямар муу хувьтайлан хүлээж байгааг сайн мэднэ. Тиймээс тэрээр энэ удаад туяаг өөрийн болгон аварч өмнөх амьдралдаа гаргасан алдаагаа засах гэж хичэж байгаа нь энэ байв. За юутач ийхүү миний нөхртөг гэрлээ цувралын маань 4-р анги ийхүү төгсдөг байна. Цаашдаа энэхүү цувралын маань үйл явдал ширүүлсч улам илүү сонирхолтой болдог байгаа шүү. Бид та бүхэндээ яг одоо Солонгос улсад үзэгчдийг байлдан дагуулад байгаа манай нөхртөг гэрлээ чимээх тун сайхан драмаг ярьж өгөн хүргэлээ. Солонгосын ТВМ телевизээс бүтээсэн тус суврал нь өмнө нь вебтүүн хэлбрээр Солонгос улсад олон хүртэл болж уншигчдыг байлдан дагуулж байсан юм. Вебтүүний зургуудыг харуул цуврал кинотойгоо яг ижил байгаа та бүхэн харж байгаа биз дээ. За тэгээд вебтүүнийг нь уншихад хүртэл өөрийн эрхгүй туяа бүсгийг өрөвдөж түүний өмнөөс бачимдах сэтгэлийг авдаг байна. Тэгэхээр та бүхэн магадгүй цаашид ямар үйл явдал өрнөх бол хэмээн хүлээж гисэхгүй байгаа бол вебтүүнийг нь уншаарай хэмээн зөвлөх байна. Гэхдээ цувралыг нь үзвэл илүү сонирхолтой байх болов уу? Учир нь тус урал дээр товсон жүжигчдийн жүжиглэлд зураг авалт гээд бүх зүйл үнэхээр гайхалтай болсон байв. Хэрвээ та бүхэн манай бичлэгийн ихэнх хэсэгт реклама байршуулсан компанийн бүтээтгүн үйлчлэгийг сурталчлуулахыг хүсвэл 8545-3737 дугаарууд руу холбогдорой. Бид дараагийн бичлэгээр тус урлынхаа 5-6 дугаар ангийгч мөн хүргэхийг хичээх болно. Тэгэхээр дараагийн бичлэгээр дахиу уулзалтаа түр баяртай.